За, манай хоёр чинь бас овоо хэдэн зан зан нөхдүүд байгаа шүү дээ. Мөнхбаатар. Мөнхбаатар байна. Энэ Увсын Батуян гэдэг аймгийн зам байна. Түр мөнх байна. Аа. Тэгээ энэ Увсын нөгөө нэг тогтхын Эрхэн баяр гэдэг найз. Тий. Тий. Тэгээ чи энэ сумын занд жүгдэр нэмжлэгээ хуваалтын залуу молоо байсан тий. Тэгээ мөөги. Тэгээ Мөнхбаатар чи тэгэхээр тухайн үед чи одоо бараг энэ шиг л нөхөр байсан. Тэгвэл ийм Зоригоо нэг гоё шиг нөхөр. Тэр Мөнхбаатарын нэг гоё шиг л байсан баг шүү нэрээ. Аа. Тэр улсын аварга чинь чинь бас байранд орсон шүү дээ, тий. Гуравт орсон. Хоёр гуравт орсон тий. Хоёрт орсон. Хоёрт Батуян орсон. Тэгэл тэр бол нэлээд урам зориг өгсөн л барилдаан биз ер нь. Тий, тэгэл ер нь тэгэл бүх рүүгээр нь нэвт шовт орсон доо. Болох юм байна гэсэн. Тий, болох юм байна гэсэн тий. Тэгээ өмнө жил нь 6-ад орсон, сая ингээд 3 төрүүлж байгаа юм чинь болох юм байна шээ. Тэгэл хот руу орж ирээд 13 онд орж ирээд чөлөөт рүү өстой чөлөөт рүү орсон шүү дээ. Зэмэл өгш. Тий, зэмэл өгш нацгийн өгш тэр. Тэгээ энэ чинь нөө бид чинь шигшээгийн бэлтгэл дөрөвөөс дуусна, 6-аас энэ хэд чинь ордог байсан тий. Ороо идэг байсан тий. Тэгэл энэ чинь нарийнхан нөхдүүд байсан. Тэгэл удаачгүй яг барилдаанаараа танигдал гараад ирсэн л дээ Зоригоо эдэр чинь. Тийм баг. Тэгсэн. Тэгээд чөлөөт хийх манай хоёр хөгшин багш бас их сайхан байсан шүү. Аа. Би бас хоёр хөгшин багшаас нилээ юм сурч бас нилээ намайг бас нилээ хийлгэсэн шүү. Дэмэл багш нацгаа багш хоёр маань. Тэгэл тэр одоо олимп дэлхийн аваргуудыг бэлдэж ийсэн хоёр мундаг хүн чинь одоо энэ хүүхдийг бол гаргаж ирэхэд бол дорхноо л байж тэгсэн тий.